Тэгэхээр өнөөдөр манай бүр шилжүүлэн суулгах мэсслийн багийнхан маань 200 дахь тохиолдлынхаа бүр шилжүүлэн суулгах мэсслийг амжилттай хийгээд үүнийг нь байгууллагын удирдлага хамт олон маань өндрөөр үнэлж одоо байгууллагын хүндэтгэлийн дэвтэрт уг хамт олноо. Одоо мөнхчлөх ийм ажлыг бид бүхэн өнөөдөр зохион байгуулан хийлээ. Тэгэхээр 1996 онд анхны бүр шилжүүлэн суулгах мэсэл хийгдсэн бол одоо энэ 24 жилийн хугацаанд бид бүхэн 200 дахь мэсэлээ хийсэн байна. Сүүлийн жилүүдэд бол жил ирэх тусам бүр шилжүүлэн суулгах мэсэлийн маань тоо нэмэгдэж байгаа. Үүнийг хийх шаардлагатай ард иргэд маань бас жил ирэх тусам бас нэмэгдэж байгаа нь бас харамсалтай. Бид бүхэн одоо ийм хэмжээнд хүрэхгүйгээр урдсан сэргийлэх тал дээр нь одоо нийгмийн эрүүл мэндийг хөгжүүлэх тал дээр манай эмнэлэг цааштай бас нэлээд анхаарал хандуулан ажиллаж байна. За ер нь тоног төхөөрөмжийн хувьд бол бас сүүлийн жилүүдэд харьцангуй хангалт нэлээд сайжирсан. Гэхдээ бид бүхэн одоо энэ хийгдэх мэсслийнхаа тоо гүшөө нэмэгдүүлэх шаардлага нийгэмд байна шүү дээ. Тэгэхээр шүү мөнгө нэг эрт үед нь онцлог яг мэсслийн үед хэрэглэх багаж тоног төхөөрөмжийг нэмэгдүүлэх шаардлага бол жил ирэх тусам бас гарч байгаа. Тэгэхээр бид бүхэн энэ гадны хөгжилтэй орнуудад энэ боловсруулагчны бэлтгэх асуудал бол маш чухал. Бид бүхэн одоо энэ 2020 оныхоо 2-р улирлаа багтаагаад бас нойр улчрахаа шилжүүлэн суулгах мэсслийг Монголд анх удаа хийхээр төлөвлөн ажиллаж байна. За мөн одоо донороос чүмэг шилжүүлэн суулгах мэсслийг Монгол улсад анх удаа хийхээр төлөвлөн ажиллаад уг мэс засалд шаардлагатай баг хамт олон одоо сургах юм төлөвлөгөө эхэлчихсэн. Эхнээс нь сургаад эхэлчихсэн байж байгаа. Ер нь бол бүр болвол яг ингээд Улаанбаатар хотод бодоод үзэх юм бол цэвэрлэх байгууламж. Тэгэхээр энэ цэвэрлэх байгууламж буюу хүний биед байж байгаа хорыг цэвэрлэх энэ эрхтэн маань доголдоод эхлэхээр хүн өөрөө тэр бодисын солилцооноос гарч байгаа одоо тэр хортой бодисд өөрөө хордод эхэлдэг. Тийм учраас бүрийг орлуулах хэмжлэгэнүүд байдаг. Энэ програм дайлиз, хэвлийн дайлиз, бүр шилжүүлэн суулгах мэсэлгээд. Тэгэхээр энэ програм дайлиз байж байгаа хүмүүс бол ихэмчлээ яг ингээ бид нэр одоо эрүүл хүмүүс байдаг шиг хороосо бүрэн шалгалж чадахгүй тодорхой төвшөнд хорыг ялруулад байж үлдээгээд байждаг. Тэгэхээр бүр шилжүүлэн суулсан хүн бүрэн хорг болно. Тэгээд дээр нь гадаад явах боломж нэмэн уучлал гадаад явах боломжтой болно. Аппаратд байдаг хүн бол аппарат таа нэв үү? Тэнд байна гэсэн. За тэгээд 1996 онд бол бүр шилжүүлэн суулгах мэсслийг анх Монголд Жамбалжийн эмчээр ахлуулсан гавиатар ахлуулсан одоо энэ баг бол гүйцэтгсэн байгаа. За тэгээд 2006 онд бол улсын 1-р төв эмнэлэгээр бүр шилжүүлэн суулгах үндэсний багийг 2-р байгуулж тэгээд энд бол тоног лаборатоор нь иммунологийн одоо лабораторын мэс заслын багаж тоноглоор нь хангаж гадаадын зөвлөхүүдийн одоо үндсэн дээр бид нэн бүр шилжүүлэн суулгах мэслийг 2006 оны 8 сарын 6-ны өдөр 8-ны өдөр 9-ны өдрүүд хийгдсэн. За тэгээ өнөө хүртэл бол энэ тоо бол оны өмнө 201 болсон. За бид бол өвчтний биеийн байдал одоо сайжихыг хүлээж байгаа. Өнөөдөр ингээд нийтэд ил болгож байна. Тэгээд манай эмнэлгийн захиргаа бол манай бүр шилжүүлэн суулгах мэслийг улсын 1-р төв эмнэлгийн хүнд дэвтэрт одоо бичиж мөнгөлж байгаад бид нар асар их баяртай байна. За ер нь бол энэ 2 жилийн өмнө батлагдсан донорын тухай хуулийг шинжилсэн байгаа. Энэ шинжилсэн хуулийн дагуу бол эрүүл мэндийн яам дээр эрхтэн шилжүүлэн суулгах хариуцсан мэрэгчлэнтэй болсон. А дээр нь эсэд эрхтэн шилжүүлэн суулгах алба энэ эрүүл мэндийн хөгжлийн газар бий болсон. Тэгээ энэ ингээд төрөөс ингээд дэмжиж өгсөн хууль зүгээрээ дэмжиж өгсөн учраас энэ онд бид нари одоо аймгийн донороос 11 өнө бүр шилжүүлэн суулгах мэс тийлээ. Тэгээ энэ бол цаашдаа улам их тоон тохиолдол нь нэмэгдэх багч их найдаж байна. Энэ бол 11 гэдэг бол бид нэр урд нь хийгдсэн мэслүүдээсээ давуу хийсэн гэсэн үг. За жил төлөвлөгдсөн 24 мэслээсээ бид нэр энэ жил 5 бүрийг илүү ахиус суулгасан. За тэгэхэд одоо хүлээгдээд бүр шилжүүлэн суулгах гэж байгаа өвчтөн маань 298 өвчтөн одоо бүр шилжүүлэн суулгахаар өнөөдрийн байдлаар Монгол улсад хүлээгдээд байж байна. Гэвч энэ бол одоо бидний өмнө бас тулгцсан асуудал бас хэврээл байна гэсэн. Донорын асуудал бол амьгуд донороос суулгавал ерөөсөө хамгийн зохимжтой. Төрөл төрөсөд болон донор олдохгүй байгаа учраас хүмүүс одоо амьгуд донорыг хүлээх ийм шаардлага гарна. Амьгуд донороос олдохгүй байх юм бол
одоо төрөл төрөлтний идэрэгтний өөх асуудлууд яригдана. Энэ шинжилгээ ухаан маань 1954 онд анх шилжүүлэн суулгадаад одоо өдгөө бол гадаад орнд ингээд тооцохын 70 орчим жил болоод байна да. Монгол улсад бол анхны бүрэн шилжүүлэн суулгаад 24 жил болж байна. Тэгэхээр энд сайн санаад хүмүүсийн одоо хүчин зүтгэлээр энэ амьгуд оноос бүрэн шилжүүлэн суулгах мессеж хөгжчих юм бол бидний өмнө тулгараад байгаа асуудлууд бол нэлээд хөнгөрнө. Усаас даагдаг гемодиализийн одоо аппаратанд ордог энэ төсөлт мөнгө бол нэлээд хэмжигдэх юм байна. За тэгэхээр Монгол улсад бүр шилжүүлэн суулгадаг энэ өртгөөр дэлхийн хаан ч гэсэн бүр шилжүүлэн суулгах мэслийг хийх байгаа. Улсаас 16 сая төгрөгийн даадаг. За хов хөндөө бол их багахан өндөр өртгтийн мөнгө бол төлөхийг шаарддаг одоо төлөх шаардлага гардаг байгаа. Тэгэхээр та бүхэн бол мэдж байгаа энэ солонгост бүр шилжүүлэн суулгахад 70 мянгаас 100 мянган доллар өртгтэй байгаа. А Монголд бол энэ өртгөх бол хамаагүй одоо бага бага дийлэнх мөнгө нь бол бүр хэд биш хэдэн 20 дахин баг 20 30 дахин баг юм уу? Ийм зардалар бол бүр шилжүүлэн суулгах мэсл хийж байгаа. Хүмүүсийн мандалын төлөө цаагүй хугацаа офис таны бүхэн таслаар орж байна. Багшийн хатаг хүмүүсийн бүр шилжүүлэн суулгах мэсл хийж байгаа. Таны бүхэн таслаарыг. Манай эмнэлгийн энэ бидний араас тарж байна. Одоо баг суу, үндэсний өвгийн баг суу зориулсан. Ингээд 2006-аас 2010-аас байж байгаа бид өнөөдөр өнөөдөр сайхан байна. Ингээд одоо 2006-аас